цэвэр бичлэг эрдэнэ отор, за яруу найрагч, за тоцхойл нэгэн ажилтны дээд сургууль төгссөн, за мөн одоо яг энэ гоцхойлын систем нэлээд удирдах ажил хийж исэн, за тэгээд бас сайхан яруу найрагч болор цумын эзэн ийм хүн байгаа. Тэгээд одоо бас бид нар бол бас нэг яруу найрагийн холбоотой их үү. Одоо бид нар одоо өөрсдөө бас тэг яруу найрагийн уран зохиолын хүрээний улс гэдэгээр хоорондоо бол сайхан одоо найз нөхөр явдаг ийм хүмүүс. Тэгээд манай эдний отор маань бол бодхон ордын үзэн захирлаа тохон томлогчноосоо хойш, за ялангуяа бодхоны ордонтой холбоотой, бодхонтой холбоотой судалгааны ажлуудыг маш одоо өндөр хэмжээнд дэмжиж, мөн одоо 2019 онд бодхоны 150 жилийн одоо тэмдэглэлийн өнгөрөхөд бол ихээхэн хүчин чармайлт гаргаж ажилласан. За ингээд энэ тохон томилсон одоо албан тушаалынхаа эзэн болж энэ бодхоны тухай болоход илчинтэй судалж эхэлсэн. Тийм учраас бол одоо бас манай шинжилгээний одоо бүрийн судлаач нарын одоо бэлтгэл судлаач гэх юм, яг ийм төвшөнд одоо бас их сонирхож сүүлийн үед илчинтэй уншиж бас энэ талаар их юм асуудаг, мэдээлцдэг, маргалдаг, эргэлздэг ийм одоо болж байгаа юм хүн. За тийм учраас бол энэ хааны ордын айдас чаглаж амлалт бол одоо бас шинэж одоо богтхааны ордын үзэл ажиллаад өнгөрсөн. За одоо бол ажилласаар байгаа, ажиллах хүсэлтэй одоо маш олон залуучууд байдаг. За энэ залуучуудад бол зан жим гаргасан, сайхан сурагч юм гаргасан, сайхан одоо ажиллах болохоо хаа гэдэг одоо ингээд одоо их нэг минут бол Жумаа Баатархан хадгүй асар ихлэхүүд гэж одоо яагаад. За одоо Монгол соёлын өргөнд байна морилон оролцож байгаа одоо сонсогч та бүхэнд энэ өдрийн амгалан айлтгая. Тэгээд өнөөдөр манай энэ Монгол соёлын өргөний маань 66 дахь өдрийн зочноор Богдхааны ордон музейн захирал яруу найрагч Эрдэнэбаатар маань хүрэлцэн ирж бидэрт сайхан одоо музейнийхээ сан хөмөрөг болоод үйл ажиллагааны тухай дэлгэрэнгүй сайхан ярьж өгч та бүхний сундыг мэлэнэ. Ингээд бүгдээрээ Эрдэнэбаатарыгаа микрофон дээр одоо өөрийн ярилцуулъя. Ярилъя. За баярлалаа. За баярлалаа. За байна. Нэм очрох чинь зүгээр алгадаад нисэгдэг ийжтэй хүмүүний юм шууны үр жаргалтай Эрдэнэбаатарын ахын жүлгэн дээр байдаг шиг мундаг алгадыг нисгэж байна. Төөх газараа минь бодхол багадаа л гэж айцтай байна. Тэгээд юм түрүүнд Монгол соёлын өргөө гэж хөл уртах зайгүй болсон гэдэг ухаан багцдаг ийм сайхан одоо өргөөнд өрн орж өрж одоо музейхан тухай яриач гэдэг ийм өндрийн итгэлийг хөргөсөн литературуудаас юм зүгт баярлаа гэж хэлье. Би яаж дуртай байна? Ягаад гэвэл зөвхөн би бас хэлж ирсэн. Манай Богдхааны ордон музей бол маркетингийн төлөвлөгөөг нь гаргасан. Энэ Богдхааны ха тухай энэ хэлэнгэсэн түүхийг цагаатгах ёстой юм. Олон улсуудад тэр дундаа энэ ирээд оноос өмнө төрсэн улсууд маань түүхийн асар их одоо цаасалгдсан түүхийг уншиж мэдчихээс учраас Богдхааныг буруугаар ойлгодог тал нэлээ байдгийн. Тийм учраас энэний талаар тааралдсан газраа ярьж хэлж явах ёстой гэсэн ийм юм гарсан. Тийм учраас ийм талаар одоо айлуулах ярихыг хичээж ингэж явж байгаа. Тэгээд ийм сайхан боломжийг олгосон та бүхэндээ баярлалаа. Тэгээд би бас эхнээс нь жаахан халаас эхлэе гэж ингэж бодчихээн. За манай Богдхааны ордон музей хувьд бол мэдээж 8 богдоор одоо богдын өрснийг мэдлж хэрэгжилж байсан, уншиж байсан ном хувцас тэргүүтэн. За манай хааны одоо югдгийн төрийн болоод шашны тэргүүн байх үед хэрэгжилж хэрэгжилсэн гайхамшигтай үзмүүдээс ингэж бүрддэг. Тэгэхээр манай Богдхааны ордон музейн ер нь их үтгэл бол юу юм бэ?
1837 онд одоо Хүрээний Сэлбийн Сэлбөлийн Туулгол Сэлбөл гэдэг энэ Улаанбаатар одоо энэ манай 4 болоо 5 дугаар өгдөгийн Оргөн ордон ирж суурилсантай холбоотойгоор энд гэж баригдсан 1893 оноос 1903 оны хооронд баригдсан юм. Одоо барилга байгаамаа. Тэгээд Бүгдхан бол өөрө 4 ордонтой байсан. Та бүхэн мэднэ. Одоо өнөөдрийн шар бэлжээлэн гэдэг нь бэлгийг хөгжүүлэн Батар болгоч гэж ногоон ордон байна. За төрийн шар ордон гэж тухайн цаг үед бол одоогийн энэ дөрөвдүгээр дэлгүүрийн явцаа гэж ингэж үздэг. За цагаан ордон гэж байна. Хуучны 1-р цахилгаан станц байсан газар. За ногоон ордон гэж байна. Ногоон ордон буюу хөрөн ордон. Энэ хайсны лаврын гэж байна. Энэ бол одоо энэ удирдлага академийн хажууд ус үлдэс барилгууд нь байна. За ер нь бол өндөрөөн зам озрыг Сэрэдэгэн нурт шашны дэргүүнээр суулгасны дараа бол энэ шарвуцын өргөө гэж төшөөд ханыхан тэр эд шууш бахан тахил за энэ үйлчилгээний алдаптуудын зардал мөнгийг даадаг ийм өргөө байсан. Энэ бол ерөнхийдөө эзэн бүгд Чингис хааны одоо өргөөнөөс холбоотой тэрний Чингис хаантай холбоотой тахил юмнуудыг тагтдаг ийм өргөө байсан гэж ингэж үздэг. Энэний уламжлалын төрийн шар ордны баруун талд байсан Бичин галын хэдтэй холбоотой болов гэж ингэж зарим судлаачд маань ерөнхийдөө судлаачд маань үздэг. За энэ дөрвөн ордны хуугийн одоо бас өөрийн өвөрмөц онцлог талууд байдаг аа. Тэгээд 8 дугаар богд маань өөрийнхөө одоо нимбислогын өргөө за өвлийн ордон зэргийг бол энэ ногоо ордондоо барьж ногоо ордон бол долоон сүм өвлийн ордон гэсэн юм хоёр үндсний хэсгээс ерөнхийдөө бүрддэг. За ногоо ордон бол хаврын сүүл сарын шиний 15-наас зуны эхэн сарын шиний 15 буюу энэ ногоо өвс одоо сэлэх цагаар одоо хөл хорж нэм бастуул хийдэг байсан юм өргөө гэж ингэж үздэг. Тийм учраас энэ бол өөрөө одоо тэмэр одоо бэлтгэл намын өргөө гэж ингэж хэлж болно. За өвлийн ордон бол нөгөө цагаан хааны зураг төсөл бэлгэсний шалтгаанаар ингээ баригдсан. Өвлийн ордон бол өөрийн мундаг дүүхтэй Монголын хамгийн анхны одоо утас дугуурч байсан хамгийн анхны чичхан одоо өмнө нь зогсож байсан гэт түүхэн олон түүхийн гэрч болсон юм барилга байдаг. Тэгээд энэ дөрвөн ордноос үндсэндээ үлдчихэд байгаа манай энэ Бүгдхааны ордон үгүй юу нөгөө ордон юм байна. За хайлтэн лаврын гээ үлдэс барилга ганц хоёр барилга байна. Тэрийг зас янзалж одоо тогтвол хийх энэ ажлууд хүлээгдэж байгаа. 3 жил дараалан одоо хайстай лаврынгийн тогтвэлтийн асуудал нийслэлийн өрнгө оруулалтын газар дээр батлагдсан боловч одоо энэ цаг тахлын улмаас одоо бүгдээрээ бас хойшлогдож ингээд ирлээ. Тэгээ энэ бол одоо ингээд сайхан болох байхаа гэсэн юм мөрөөдөлтэй байна. За мэдээж өндөр үгэн зам уцар бол жандармтын 16 дахь дүр гэж ингэж үздэг. Манай Бүгдхааны ордон үзэн эрдэмшинлэгээний ажилтан нэгэн урман олон судалгааны бүтээл гаргасан түүний дотор энэ 5 дугаар бүгдийн намтрыг бас хүчилж буулгасан байгаа.
Тэгээ 5 дугаар бүтээн намтар дээр бол тэр урд хойд хуйлгаан дүрийн түүхий төвч гэж хэзээ байгаа юм. Тэрэн дээр бол энэ лотой хиндүү намдаг байдг юм уу? Барвизова гэдэг ингээд рүү 16 дүрийг нэг үчлэн дурдсан байгаа. Тэгээд 15 дүрийг 16 дахь дүр нь л өндөргөө. За нуцар тэгээд өндөргөө зан уцраас хойш. 8 дүр төрсөн байна. 8 дүр бол 8 улаа Монгол Улсын тусгаар тагтмал оюун санааны энд анхаарчлалтын төлөө амби одоо эрдэм мэдлэгэн зориулан гэж зүтгэсэн гэдгийг та бүхэн бүгдээрээ мэдчихээс. Тэгээд Бодгааны Ордон музей бол ерөнхийдөө 8 дугаар дүрийнх нь одоо богдоор нэрлэгдсэн ийм музей. Тэгээд 8 дугаар дүрийн богд бол бусад урд 7 дүрээсээ бол хиддэн зүйлээрээ бас ялгаатай өрмц байдгаа гэдгийг бас та бүхэн мэдж байгаа. Гэхдээ дурдах ёстой гэж ингэж бодож байна. Юун төрөнд бол 8 дугаар өгд бол гавжийн намж аваарсан хүн шашны одоо дээд эрдмийн цолыг одоо барьсан хоо гэдгээр 1-р ялгаатай. 2-р дугаарт бол чавжин буудаг байсан гэж ингэж үздэг. Түүнийх нь өмсөж идэлж байсан хувцас тэр битгий хэл за чавж одоо бууж явахдаа батларан зангидсан сэлэм гээд манай Бодгааны Ордон музейд одоо хүртэл хадгалагдаж байгаа гэдгийг та бүхэн мэдчихв. За 3 дугаарт нь бол хатан буулгасан хүн байгаа. За шашны тэргүүнүүд бол энэ гэлэн зангаарынхаа шалтгаанаар энтэрвэл түрүүчийн 7 богд нь бол буулгаагүй байдаг. Гэвч одоо Монгол Улсын тусгаар тогтнох одоо энэ амцгийн нөхцөл байдалд манай 8 дугаар огт маань байсан учраас 1-дүгээрт 2 дугаарт цагаан хаанлуу бас энэ тусгаар тогтнох тухай мандиас салан тусгаарлах тухай хаант улсуулах тухай бас хэд хэдэн удаа явуулж туслуунж гуй за тусгаар тогтнох тухай илтгэсэн байдаг. Тэр үед цагаан хаан одоо танаа хаач надаа хатангүй гэж хатангүй хаан гэж байдгийм үг гэсэн юм. Ягт үгүй хэлсэн гэж ингэж зарим баримтд дурдсан байдаг. За тийм учраас хатан буулгасан гэж ингэж үздэг байдаг. Хатан маань манай богдоос 5 дүү өөртөө нэвэл жилтэй. За дээрэс нь одоо номын их нарийн барилгалахтай ийм хүн байсан гэж ингэж манай судлаач нар аялангуй сүүлийн үед. За тэр дундаа манай музейн эрдэмжлэгийн ажилтан бол ингэж анч байна. За бурхны хувьд л одоо таа бүхэн ойлгож байгаа нөгөө юм байсан гэж бодتي. Ингиж үздэг. За Богдхан бол 1869 онд төвдийн лахаст төрсөн. Тэгээ 2 настай даа би юу 1671 онд халахын одоо шашны тэргүүнээр тодорч 74 онд Монголд 2 жилийн турш явж ирсэн гэж байгаа. За гэр бүлээрээ ирсэн замд нь аав нь одоо нас орсон байдаг. Тэгээд тэр тухай буулгасан манай Бодгааны Ордон музейгаас гаргасан залуу эрдэмтэн Баттарж гэж хүний богдыг залсан данс гэж нам гарсан байгаа. Тэрэн дээр бол нэлээд тодорхой байдгаа. Тэгээд ер нь үеийн богдуудыг монголчууд нэлээдгүй хөрөнгө мөнгө одоо гаргаж залсан ийм түүхтэй байдаг. За тэр битгий зарим ард түмэн бол энэ манжийн татвараас жилүүлэх мөнгийг одоо богдыг залах одоо зүйлс зарцуулж байна гэдэг ийм одоо шүүмжүүд их тухайд гаргаж байсан. Гэвч одоо монголчууд бол тусгаар тогтнолын хамтлаа залсаар л байсан гэж ингэж ойлгох хэрэгтэй бас. За долнуурын гэрээгээр халахс манжид дагаар орох үед таах мөгдөөрөө л мэддэгдээ.
өндөргөн зан онцор бол одоо ман дотрыг биш мөхөх төрийг одоо дахын зүйтэй гэдэг ийм зарчмын байр суурь гаргасан. За тэр битгий хэл би одоо буцаж ийм манжаас Монгол улсыг тусгаар тогтнуулах юм аа. Одоо бол энэ цагийн байдал яалтчгүй одоо юм байгаа учраас дахын зүйтэй гэдэг ингээд яриад хэлж байсан гэж. Тэгэд өндөргөн зан онцрыг Монгол улсыг тусгаар тогтнуулах нь тэгээд ард түмэн хараад байсан. Гэтэл одоо өөрийнх нь 8 дугаар дөрөвт ингээд тусгаар тогтносны дараа ард түмний хувьд онцлог тайлгажсэн. Аа, ийм учиртай юм байна. Өөрөөр хэлж одоо тусгаар тогтнолно гэсэн ийм учиртай юм байна гэж ард түмэн ярьжсэн тухай осруулж байна. Тэгээд богд хаан бол 76 онд Монголд ирсэн. За, баг залуу насанд нь эцэглэх нь одоо бас нас орсон учраас Монгол багш нар нь бас нэлээн эрхлүүлж их номыг хүртээгээд гадна нэлээн эрхлүүлж байсан гэдэг юм баримт байдаг. За, мэдээж өөрөөс нь баг байхдаа шашны тэргүүнд бэлдсэн одоо хүүхэд байхдаа өөрөө идэлт хэрэгжилж байсан хонх тамар сандал за судрын тавиур зэрэг үзмрүүд бол манай музейд дэлгэтэй байдаг та бүхэн харсан бах. За дээрээс нь Монгол одоо хүм Монгол соёлтой хүм болгохын тулд за Монгол гэрийг байрдаг одоо тавилга бүхий гэртээ тийм гэрээр тоглуулдаг байсан байна. За зарим нь бол Ямааны имэйл гэж хэлдэг баг бах та одоо мар ямд одоо бэлдсэн бах баг бах одоо хэдэг хэрэгжилж ирсэн имэйл зэрэг нь одоо манай музей дэлгээтэй байдаг. Тэгээ энэ дашрам зүгээр хэлэхэд бол Монгол хүүхдийг ер нь аливаа хүүхдийг ямар соёлоор ямар хилээр одоо анхаалал хүмүүжүүлнэ тэр одоо хилт тэр соёлт улсын төлөө хүмүүн зүтгэдгийм байна гэсэн том баталгаа бол одоо манай 8 дугаар богд. Тийм ч учраас их багтан Монгол төрч Монгол соёл Монгол хэлээр одоо хилт орж Монгол соёлоор хүмүүс учраас Монголын тусгаар тогтнолын төлөө бол хэрхэн яаж зүтгэсэн бэ гэдгийг бол та бүхэн хойно дурдах зарим миний одоо баримтуудаа мэдэх байхаа гэж ингэж бодож байна. За тэгээ олон Монгол багш нартай байсан. Тэгээ Монгол багш нар нь бол нэлээд эрхлүүлсэн учраас энэ 16 нас хүрэхтэн зүгээр сонирн болгож ярьж байгаа юм. Мөрлөгцөг гээд найзтай байсан гэж ингэж өгөн жамлын яраанд ингээд дурдсан байдаг. За мөрлөгцөг бол одоо бас нэлээд хөдөлгөөнтэй. Богд хаан ч өөрөө нэлээд хөдөлгөөнтэй. За мөрлөгцгийг дагаж бас одоо юу гэдэг юм. За зугаа цэнгэл зээлийн газраар нэлээдгүй явдаг байсан гэж ингэж дурдсан байдаг. За тэр битгийл үрээний бас нэг сайхан хүүхэн болох юм нэрэн гэж бүсгүйтэй бас нэр албагдаж түүнд одоо их үнэтэй сувдан готлж гэж зарим нь хэлж байдаг. Одоо тийм эд материал авч өгсөн учраас Манжин хаанаас бас нилээн зэмлэл хүртэж байсан гэж ингэж хэлсэн байдаг. За тэгээд 25 нас хүрээд ингэ би энд ягсаад бол энэ бүх ялсаа надад талсан байдаг. Тэр битгийл мөрлөгцөгийг бол одоо зарим зүйлсээр одоо муудалцаж энэ төр байсны шилтгаанаар энэ Батуман дорч Шанзав тэргүүтэй улсууд түүний шоронд хийж энэ урагшаага Өвөр Монгол руу энэ төр сүлсэн тал байдаг. Тэгээд тэр мөрлөгцөг бол нэлийн хөдөлгөөнтэй учраас Өвөр Монголын нэг ноёны цөлдсөн ноёных нь багатантай суугаад бүр 80-аас ч илүү одоо сайхан амьдарч байгаа тухай энэ төр зөвлөлд богдын жишээнд ирсэн байдаг гэж ингэж зарим түүхчид бас ярьдаг аа. Тэгээд энэ харсад бол бас нилээдгүй тийм хөдөлгөөнтэй олон юм руу ингэж сонирхсан ийм хүн байжээ гэж ингэж харагдаж байгаа юм. Тэгээд намын мөрийг төрийн цаац хуулийг хуулинд нилээд хитэн гүйлэн шамдаж
өөрийнхөө мөрийг бас нэлээ намхатгаж тэгээ Монгол улсын төлөө зүтгэн гэж ингэж бас ойлгуулж өгтөө хаа гэж ингэж бодож байна. Тэгээд 1896 онд Амрайцгалтын тэгээд тэ өндөр гүвэний шарилда мөрөх гэж яваад энэ хөвчийн Жановангийн одоо эхнэрийн аялаж хийж явсан одоо дандрыг долом хатантай дандрыг долом гэж ярьж байгаа. Тэгээд дандуу сам дандуу долом гэж ингэж бичихтэй гэж ингэж манай бас эрдэмтэд хэлж байгаа шүү гэдгийг бас энэ дэшрэнд хэлээ. Тэгээд танилцаж за тэр цагаас хойш бас ерөнхийдөө бол хамтдаа нэлээд нэг гэрт чилдрэнг гэж орсон гэж бичсэн байдаг. Тэгээд 1911 онд хаан суурьнд залхад дандрыг долмыг одоо улсын их дагинаар одоо өргөмжлөсөн гэдгийг бол та охин маань мэдчих байхаа гэж ингэж бодож байна. За Бөгд хаан бол улсын хаан суурьнд суусны хаан дараа бол олон улс орнууд руу бас Монгол улсыг тусгаарлахад нь болоход түүнд хамжиж дэмжих туслах ямар улс байна нэлээдгүй судалж явсан. За хаант цэцгэлтэй учраас бол Оросын цагаан хаан л бол нэлээдгүй хандсан байдаг. За тэр энэ 11 оны хувьсгалыг манлайлагч за түүчлэгч түүнийг өдөрдөн зохион байгуулагч гэдэг нь бол одоо олон зүйлс баримтаар нотлогдож байгаа. За жишээлбэл 1909 онд гэхэд нэг лүндэн гарсан байдаг. Тэр лүндэнд одоо энэ идүүгээ цагт сэжин дөрөө бадруулахын тулд одоо энэ цагийн сэмхий дээр монголчууд одоо өвтөдөргөн хөдлөж улсаа тусгаарлахад нь болох тухай эргэлтгүй одоо бодхон зүйтэй. Энэ цаг үед одоо богд би энийг хэлэхгүй бол Монголын ард түмэн миний 8 дүрийг одоо үтэж тагсны хэрэг гарахгүй. Тийм учраас бүгдээрээ одоо энэ хувьсгал бэлдэж тусгаарлах нь болох тал дээр бодлогын зүйтэй гэсэн юм лүндэн гаргасан. Энэ жил лүндэн гэж тоорч богд Монголын одоо хар шар гэлтгүү Пядл маятууд одоо тухайн хэллэгээр хэлчих тийм ээ. Пядл маятууд одоо энэ тусгаарлах нь болох тал дээр бол нэлээдгүү чармайлч эхэлсэн. Тэр битгий хэл 2 жилд нэг удаа богдод даншиг өргөдөг байсан бол богдод одоо жил болгон даншиг өргөдөг болж эхэлсэн. Энийг бол одоо хуучин түүхэнд бол богд их хүндтэй учраас өөрт нь өргөл барьцаа одоо жил болгон авахын тулд ингэж өргөж байна гэж бичсэн байдаг. Яг үүндээ бол Монголын одоо энэ 4 хааны болоод энэ туслахгүй за олон энэ Монгол нэг нөлөө өгөхий хэрэгмүүдтэй ийм одоо даншиг наадмаар дайлимдуулж уулзаж учирч хэрхэн яаж одоо цаашаага мандас тусгаардахнах вэ гэдэг ийм асуудлаар ярилцж байсан юм байна гэдэг ийм яриа нэлээдгүй гардгаа гэдгийг хэлье. За 1911 оны 12 сарын 29-нд Төрийн ордонд Монгол улсыг тусгаар тогтнолыг зарлаж за Бөгд хаан Ногоо ордноос одоо хатан болоод албатуудын хамт Төрийн шар ордонд очиж хаан суурьнд одоо суусан тухай тэмдэглэл байдаг. Энэ суурьнд суухын цагт тухайн цагийн даяар Монголын гэж хэлж болох Монгол гурхтан бүхэн богдуулын зүг одоо хамдаж 9-нтө мөргөж ихнээр цингэнийг үүсгэж одоо 20-р зууны түүхэнд монголчууд одоо баярлаж үзээгүйгээр баярлж байсан гэж ингэж хэлдэг. За яг үүний одоо бас гэрчлэл Монгол улсын хаан болсон дагах бичигээ бол одоо өвөр Монголын
39 одоо шууны 48 нь аа 48 шууны 49 шууны 38 нь одоо өргөж бичиг өргөсөн байдаг. За энэ тал дээр энэ өвөр Монголын олон одоо гүн ноён тунгууд бүгдээрээ Богдахааны засгийн газарт одоо ихэнх нь одоо дэд сайдаар ажиллаж байсан гэдгийг устаахан сайн мэдж байгаа гэж ингэж бодож байна. За энэ бол одоо 20 дугаар зууны ихэнх хамгийн дөрөнд эзэн Богд Чингис хаанаас хойш Монгол туурд нэгнэгдсэн хамгийн одоо том орлогоо гэж ингэж ойлгох ёстой хаа гэж ингэж бодож байна. Тэгээд 11 онд хаан суурьнд залхаас өмнө өрөөний эрхийг төр захирын шийдэх зэрэгж байгуулсан. За тэр байгууллага бол одоо дунд зэргийн улс улсын шууд залгамж болсон. Манчин гүрний шууд залгамж болсон. Дунд зэргийн улсын одоо засгийн газраас явуулж байгаа тагнуулын болоод хорлон зүтгэх үйл ажиллагаа энтрийг таслан зогсоох нэлээдгүй ажлыг бас хийсэн баримтууд байдаг. Энэ үед одоо Богдахан бол тэр яамны дэргэд Монголын одоо бас хамгийн анхны тагнуулын шинжилтийн тэм байгуулгын албан ёсоор байгуулж хүрээ амглан за хойшоо хяхтад энэ муу үйлийг буюу энэ тагнуулын үйл хийж байгаа суудыг таслан зогсоох устгах юм үйл ажиллагаа бүхий юм байгуулгыг бас байгуулсан юм түүхтэй байдаг. За манайхын 11 оны 12 сарын 29-нд Монгол улсыг тусгаарлагт нь улсны 3 хоногийн дараа дунд зэргийн улс байгуулагдсан. Манай улсыг байгуулж явах 3 хоногийн өмнө дунд зэргийн улсын олон засгийн газар нийлж ЮНШКА-г засгийн газрын тэргүүнээр томьёод 3 хоногийн дараа дунд зэргийн улс эдлэхийг дахин зарласан. Энэ зарласны дараа ЮНШКА-гаас Богдаханд бичсэн одоо захидал гэх юм уу, албан ярьдлах гэх юм уу байна Монгол Улсын архив ерөнхий газарт. За энэ одоо утга дээрээ бол манай улс бол Манчжин улсын одоо шууд залгамж болсон улсаа. Тэгээ энэ Манчжин улсын шууд залгамжт байгаа улс бүхэн манай улсыг одоо тэгэхээр танайхан одоо Богд та дур мэдсэн том толгой гаргаж Монгол улсыг одоо зарсан байна. Одоо ингэж болохгүй. Өтөр дөрвөн их улстай нэгдээ. Хэрэв нэгдэхгүй бол цэгийн хүчээр нэгтгэнэ гэсэн одоо үгүй цагаа байдаг. Төвөө буцааж бичсэн Богдын загталд. За манай улс бол эртнээсээ бидний улс бол эртнээсээ хил соёл шагин тусдаа. Дэтэлд одоо та Манчжин гүрний ангийн юм уу? Одоо хаан ерөөсөөр тусныхан хүн биш байж адилхан одоо доор нь байсан улс тусгаарлагдсан байж яахлаараа одоо шууд залгамж болно вэ? Та хэрэв нэгдэхгүй бол тэргийн хүчээр нэгтгэнэ гэсэн байна. Тэргийн хүчээр нэгдэх дээрээ тусах юм бол шин ясхийг одоо тэнгэрл мэднэ шүү дээ гэсэн утга үгүй ийм цэнгэл өгшөөмор ямар одоо зоригоор ямар их ухаанаар ийм одоо сэтгэл бичсэн юм бол доо гэсэн ийм багтал төрүүлэн зартал одоо Монгол Улсын архивд хадгалагдаж байна. За үүгээрээ юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэхээр Богдахан бол одоо үнэхээр аимшиггүй зоригтой үнэхээр гүн одоо нарийн ухаантай улс төрийн маш нарийн мэдрэмжтэй. За тэр үтгэл олон улсын гэрээ хэлцээрүүдийг нарийн судалж авсан ийм хүн байжээ гэдэг нь бол одоо тодорхой байгаа. Тэр үтгэл одоо тухайн цаг үед хөрөнгө жимтгэх онцлоор зүүж ирсэн Юбагийн тэмдэглэлд байдаг шүү дээ. Хизээ нэгэн цагт Монгол улсын сүүлчийн өдрөөр үл ямар ч одоо аимшиггүй
ухаантан үйл төлөвлөж чадах тийм их зориг, тийм их ухааныг гаргаж Монгол улсыг тусгаар нуулсан 8 дугаар гэж явсан юм ба хотхтын тухайн монголчууд эргэдэггүй нэг санах бахаа гэсэн юм үйлбэр байдаг. Үнэхээр өнөөдөр цаг дэлгэр болж удааныг одоо Монгол төм маань Монгол улсын сүүлчийн хаан гэдэг утгаар нэгдүгээрт, хоёрдугаарт Монгол улсын өнөөдрийн энэ тусгаар тогтнолын эцэг гэдэг утгаар, за гуравдугаарт монголчуудын энэ эв нэгдлийн хамгийн том одоо символ гэж хэлж болох ийм хүн байж гэдгийг бол одоо олон тэгүүлцгээд нэг бол одоо ярьж хэлж эхэллээ. Энэ л их сайн зүйлээ гэж ингэж бодж байна. Тэр утгаараа Монгол улсын засгийн газар, Монгол улсын ерөнхийлөгч зарлаг гаргаж, Монгол улсын засгийн газар засрамж гаргаж, удааны ордон мөчийн одоо өнгө зүсийг өвдөн татах, за богдхааны энэ хилмигдсэн дүүхийг цагаатгах, богдхааны одоо энэ алдар гавьяг монголчуудын эргэн бүрт хүргэх ийм одоо зарлиг захирамжийг 19 онд гаргаж ирсэн. Энэ бол 1924 оноос хойш Монголын ард, Монголын засгийн газар одоо богдхаанд өргөж байгаа хамгийн том одоо тэний хүндэтгэлээ гэж ингэж ойлгож хүлээж авсан гэдгийг энэ зэрэгт хэлмээр санагдаж байна. За ингээд улсаан байгуулсан, улсаан байгуулад тав ямаа байгуулсан. Тав ямаа байгуулад дундад улсын эргийн одоо дарлалд орчлон байсан энэ өргөжлөхийн өргөсөн энэ өвөр монголчуудаа болоод энэ холтын хязгаар, хулиастай амбан зэргүүдийг одоо буулгаж явах, дагуулах ийм энэ дан хийсэн. За тухайн цаг үед энэ дундад улсын зэргүүд оргонож байсан холтын хязгаар, хулиастай хязгаарыг буулгаж яваад, за түүн дээрээсээ одоо холбоолаад өвөр Монголын 49 шүүг нэгтгэхээр одоо таван замын байлдааныг эхлүүлсэн гэдгийг одоо та бүхэн сайн мэдж байгаа. Энэ таван замын байлдаан бол маш хүнд байлдаан болсон. Яагаад гэвэл дундад улсын зэрэг бол өвөр Монголыг хамгаалах төдийгүй авар Монголыг өөртөө нэгтгэх зорилгоор өвөр Монголын одоо урд хилдээгүүр нилээдгүү их цэргүүдийг, за их бүх булмантуудыг байрлуулсан байсан тухай олон баримт сэлдүүд байдаг. За одоо Японы гадаад яамны тэмдэглэлүүдээр бол нэлээд тодорхой байдаг да. За хэд дахин илүү хүн амтай, хэд дахин илүү одоо өвчнөжсөн, техникчсэн тийм цэргийн өдөөс манай монголчууд бол ихэнхдээ ганц нэг одоо винтов, ганц нэг юу ах вэ? Ер нь нэг таваа үтэн хөрөхгүй винтов, за нэг 10-аад хувь орчуугийн зэвсгийн шинжтэй тийм бидний зэвсэгтэй. За тэгээ ерөнхийдөө бол бүтэн энэ цахиур буу, за сэлэм зэрэгээс ингэ бүрдсэн ийм зэргүүд одоо урлагаа дайтаж, за дайтсан дайм болгондоо ер нь ялж байсан. Энэ бол бас монголчуудын ямар эрэмгий юм бэ гэдгийг бас харуулах сайхан багталтай дүүх гэж ингэж ойлгодог. Ягаад гэвэл дундад улсын зэрэг бол тухайн үедээ зүгээр нэг арим байгаагүй, дотоод одоо зөвхөн тэмцэлтэн донд олон байлдаанд орчихсон тийм нэлээн туршлагатай тэмцэргүүд байсан тухай бас тэмдэглэсэн байдаг. За энэ дайм бол Оросын одоо бас ятгалаг юмар буцсан. Энэ үед бол 12 онд Орос Монголын гэрээ
агуулгатахаар бэлтгэлдэж байсан. За энэ бэлтгэлийн хүрээнд бол өвөр монголчууд одоо нэгдэх яг энэ өвөр монголчууд нэгдэх гэдэг одоо зэвсгийн тусламж үзүүлэхгүй ээ. Харин энэ аралхаан одоо бэхжүүлэхэд хамгаалахад зориулж зэвсэг нийлүүлж болно гэж богдод зэвсэг нийлүүлсэн байдаг. За тэгээд 13 оны байлдаа нэг явахд бол бас энэ тал тус нэг зүйлийг бас хэлхэн зүйтэй байх. Тухайн цаг үе дунддаг улсын нөхцөл байдал бол бас хоёр хуваагдсан тал байсан. Нэг хэсэг нь бол одоо Монголыг одоо зөвлөн гаргаар буулгаж явах хэрэгтэй гэдэг юм зарчим байсан. За нөгөө хэсэг нь бол одоо зэвсгийн хүчээр зэрэг армийн хүчээр одоо буулгаад авъя гэсэн юм асуудал байсан. Тэгээд ерөнхийдөө бол зөвлөн хандаж байсан тухай бас зарим баримтууд нэтэр байдаг. За энэ зөвлөн хандсны асуудал бол юм шиг энэ 12 онд хаант орстой гэрээ байгуулах асуудал байсан болов уу гэж ингэж төвөгчд бол бас задлан шинжилж тайлбарлаж байна. Юу гэхээр тэр хоёрын гэрээ бол монголчуудыг дохвах ийм талын гэрээ байсан. Тэгээд 13 оны байлдааныг Оросоос одоо нэлээ түүж үлсэлсэн. За танайхан бол одоо дөнгөж улсаа байгуулчихсан. Дайн байлдаа гэхээсээ илүү улсаа илүү одоо ингээд тогнуулж яваач. Тийм учраас надад одоо өөр Монгол хийж байгаа энэ дайна даруй зогсоо гэдэг ийм одоо зүйлсүүдийг явуулж байсан. Тэгээд энэ бол нилээдгүй хаанд орж дээрээс нь бас урвагч шарвагчдын одоо асуудал хэдэд нилээ гарч нилээ хохирол үтсэн учраас одоо бүгдгаан бол хойш зэрэг татгаансүр аргагүй байдалд орсон гэсэн ийм зүйлсүүдийг бас манай түүхчид ярьдаг. За энэ ч бас ортой байх. За манай нэг сонин түүх бол энэ дунд дэргэн улсын засгийн газар бол одоо энэ дайнд нэг хамгийн том асуудлыг бас үүсгэн байдаг. Энэ дэмжиг нуралт хадгалагдж байгаа энэ Хөвлөө хааны тамгыг одоо хамгийн түрүүнд олох ёстой шүү гэсэн ийм асуудал гарч байдаг. За Монголын талаас гээд одоо манай Богд хааны ордон музейд хадгалагдж байгаа Чингис хааны асуудал хамгийн дардс гэж ингэж байна. За энэ одоо миний энэ дээр байж байгаа нэм учраас ус надад ярьж өгч ирсэн. Энэ бол одоо тухайн цаг үед Захрийн 8 хушууны одоо хуан Жон Бүтэн гэж ингэж байсан. Жон Бүтэн бол одоо Богд хааныг буцааруулсан чинь 500 байлдаа надад болоод буцааруулсан. Надад одоо Чингис хааны асуу тамга байна. Богд хаан таныг манай Захрийг одоо ингэж түрүүчийн 38 хушуутай адилхан гэж төлөөлж өгөх юм бол танд одоо Чингис хааны асуу тамгыг барья. За асуу тамгыг байгаад гэрчилж одоо танд энэ хүзүүлсийг явууллаа гэдэгсэн. Тэр нь нэг үедээ 66 удаа нийт 198 удаа дарссан Монгол Чингис хааны асуу тамганы дардс ийм тунх одоо манай ордон музейд хадгалагдж байна. За манай ордон музейд хадгалагдж байгаа олон одоо нандин сонин хачин одоо зүйлсүүд нилээдгүй байдаг. За энэ дотор бол одоо лугийн эвэр гэдэг ч юм уу, хүний чулууцсан тарилт гэдэг ч юм уу, хүрийн тарилт. За түрүүнд ярьсан бурхан бэхшийн одоо ашууд эрдэнэ гэж байгаа тэр одоо сонин хачин зүйлсээс агуулад Богд хаан шашны дэргүүн байхдаа болоод Монгол улсыг буруу тусгаар болгон зарлахтаа, за хаан байхдаа одоо өмсөж идэлж хэрэгжилж байсан тэр зүйлсүүд нилээдгүй байдгаа. За Богд хааны ордон музейд орж очилсан таахан сайн мэднэ. Хааны одоо хувц сунар гэдэг бол одоо үнэхэрийн чамин бүхэл бүтэн одоо сувд хэлгээд хийчихсэн өрмнэс гуулаад сувдан хээ шүрнэлхээ үхий. За дээгийн торг шүр сувд. За дээрэс нь манай хааны тэтгэн зуны болоод өвлийн тэтгэмгээд гайхамшигтай зүйлсүүд байдаг. За Богдын бас хэд хэдэн хөөрг байна. За хуучин энэ дансыг ингээд үзэж яхалаар бол
багдсан бол нэг 500 гаруй л хөөрөг байсан байна. За мэдээж одоо тэр дотор шүр ман тамаас гоолат хийлэн одоо за тэр ихе шаврын гэт ингээ хөөргнүүд дий цоглуулга юм байсан. За 1924 онд Богд хаан насорсон. Богд хааныг насорсны дараа чай болсон гар тэргүүлсэн комисс гарсан да одоо гэхээр бол комисс гараад олон зүйлсийг одоо дуудлага худалдаанд оруулж дарж өрссөн. За энэ үед одоо дарж өвж явтнаг дагдан буугийн амар сайд бол тухайн цаг үед одоо өргөх бич өргөж байсан. Энэ их нийтсээс бол бас энэ эрдэнэний нандин зүйлсийг одоо хаамаг одоо ингэж зарж өгж байна. Энэ одоо болохгүй. Нэгэн цагт монголчууд гэгээрхэд энэ үгүй болсон байх юм бол одоо бид бүхэн яаж гэгээрэд одоо ийм зүйлсгүй болчихлоо. Хамгийн их одоо монголчуудын түүхэн хувьд их эмгэнэлтэй зүйл болох юм аа гэсэн тухай юм цагний хэлгээсэн байдаг. За үүнээс хойш бол одоо ерөнхийдөө бас хамжаарахтай зарж эхэлсэн гэж ингэж бичсэн байгаа. Тэгээ хамжаарахтай зарсны бас шалтгаа эрэхгүй одоо 1911 оны анд нөх хаан суурын сууж байхдаа өмөсж байсан дээл хөвтөд тэдэм тэргүүтэн за нандин нанд нилээдгүй зүйлсүүд одоо манай богдхааны ордон музейд хадгалагдаж үлдсэн байна. За богдхааны хувьд бол одоо монгол төрийн сууринд бол 5 удаа суусан байгаа. Таахан мэддэг бах 11 он хаанд суусан байна. За 15 онд автономд Монголын хаан ширээнд суусан байна. За 19 онд буцаж буулгаад буулгасны дараа буцааж залсан Браунгерн ирж залсан тийм ээ. За Браунгерны дараа 21 онд ардын усгал ялж ардын усгал гахад хэмжээ тэрхт ханаар томилогдсон ийм одоо хөн гэдгийг энд чинь бас хэлхийг хүсэж байна. За за богдхааны хувьд энэ ногоордын хайстай лэврэн одоо хавьтай бол олон одоо антилт хийдэг байсан. За тэнд дотор бол одоо энэ гөрөөс хандгагаас ахгуулаад нилээд үзвэс байгаа нь одоо жүгдийн болоод шаруу зураачийн зурсан хэдэн зураг манай тус хадгалагдаж байна. За үндэсний музей дүрслэх хөрлөгийн музейд ч хадгалагдаж байна. За энэ дотор бол их тодорхой байдаг. За тэр ихэл гадны одоо бас эрдэнэтэн судлаачид нилээдгүй олон судлаач тэмдэглэж үлдээсэн байдаг. За Богд хааны ордон бол одоо үнэхээр нэг юм байгальлаг ордон юм аа. Ийм байгальлаг ордон бол одоо дэлхийн олон хааны ордноор орж үзлээ. Энд одоо ийм ордныг би үзсэнгүй гэж уулгалдсан тэмдэглэлүүд ч байна. За Богд хааны цуглуулгыг үзсэн Асандовскигаас гуулаад л олон одоо судлаачдын тэмдэглэлүүдээсэн тэмдэглэлүүдийг бас энд дурдсан зүйтэй. Тэр үтгийн л одоо Европын хаадууд болов одоо ичмэр ийм гайхамшигтай эрдэнсийн нарийн нандин зүйлсийн цуглуулгатай хүн бол Богд хаан байжтай гэж ингэж уулгалдсан зүйлс ч бас нилээдгүй байна. Тэгэж бодох юм бол өнөөдөр хадгалагдаж байгаа зүйлс бол бас чамлалтай. Гэхдээ Монгол улсын одоо өнөөдрийн өмнө барьдаг олон одоо албан байгууллагуудын эхний эд үүсвэр болсон ийм одоо ордын юм а гэдгийг бас хэлэх нь тантай байдаг. За жишээлбэл одоо Монголын үндэсний музейн анхны суурь бол одоо манай Богд хааны намын цангаас эхэлжтэй байх жишээ нь. Өнөөдрийн үндэсний музей 1924 онд за судруучгийн үрэлэн байгууллаа. Судруучгийн үрэлэнгээс тогтоол гаргасан. Энэ дээр музей байгуулах тухай тогтоол гаргасан. За тэгээд тогтоолыг гаргахад тухайн үед одоо энэ байгаль түүхийн гэсэн хоёр сэдвэртэй
зүйлсийг одоо Монгол Улсын засгийн газар цоглуулж эхэлж байсан. Тэгээ цоглуулж эхэлж одоогийн одоо энэ гадаад хэдлийн яамны хавьд цоглуулад тэр үед тэрэнд нь багтаа байгаад тэгээд манай Богдхааны ордон музей бол тухайн цаг үед одоо хамгийн том сав байж дээ гэж ингэж хэлж болохоор тэр зүйлсүүдийг Богдхааны ордон музейд авчирч хамгийн анхны одоо Монголын үндэсний музейг болж байсан гэж ингэж үздэг. За энэ дэс одоо өнөөдрийн дүрст хурлын музей, за үндэсний музейн хамгийн анхны одоо хэдүүлгийн зүйлс төр бол манай Богдхааны ордон музейд байжээ гэж ингэж ойлгох ёстой байхаа гэж ингэж бодож байна. За Богдхааны хувьд бол ийм их оронч байж, ийм их орончоос гадна дэлхийн одоо дэвшилтэд шинж тухааны технологийн тэм дэвшлүүдийг шийд сонирхдаг байсан ийм хүн гэж үздэн байдаг. За түүнийгийн ч одоо хэлтгэх олон зүйлс байна. За Богдхан бол Монгол Улсад одоо хамгийн анхны машиныг оруулж ирсэн. За тэр үтгээр Богдхан бол ер нь нэгэд хэд машинтай байсан л да. За тэр үтгээр Сухбаатарт хүртэл одоо машин бэлгэлж байсан гэж ингийн түүх байгаа. Сухбаатарч юм бол өөрө Богдын цэрэг байсан. Тэгэд 21 оны хувьсгалын залгамжлаа бол за түүнийг магадгүй эхлүүлж дэврээсэн хүн нь бол одоо Богдхан юм гэж ингэж үзэх ёстой. За ноёдын лам болоо төшмтийн лам ёо нам энтриг бол одоо Богдхан ерөнхийд нь бол одоо нэгтгэл бодлогыг барьж ирсэн юм байна гэж одоо сарим зүсэдэг уншиж тамагтаж байдаг. За тэр үтгээр одоо Богдхааныг одоо хайстай лаврент дээр багт нь одоо энэ тухайн үед энэ ноёдын нам төшмтийн нам зэрэг нэгдээд даалан нэг манай төв аймаг хүмүүс тэр ихэнх мартчихыг тэр хүнээр авчиж та энэ хайстай лаврент дээр анх одоо тамгыг нь энэ хойшоо зөвхөн сулсаас төслөмжийн бичиг одоо Богдоор тамгыг нь даруулж ирсэн гэж юм түүх байдаг. За энийг бол одоо маш нарийн одоо бодож хийсэн байгаа юм. Мэдээж одоо Монгол Улсын хаан дэмжихгүй байх юм бол тэр хувьсгал тэр одоо төслөмжийг авахгүй нь тодорхой байсан. Гэхдээ улаан цайм одоо дэмжээд басан бол бас тухайн нөхцөл байдал бас зөвхөн байж байгаа шиг харагддаг. За Богдхан бол одоо тухайн цаг үедээ нэлээдгүй дэвшилт үзэлтэй нэлээ харагддаг. Юу нэрэ сарагдж яах вэ гэхлээр 17 онд одоо энэ аврорын буудлаг болж орж үзсэд одоо ажилчин тариачид хувьсгал эхлүүлж байх цаг үед одоо Орсын цагаан хаан бол одоо гол бодлого нь цаашдаа энэ хаан цагалыг өгчүүлэх асуудал ярилж байсан шүү дээ. Гэтэл дэлхийн одоо олон орнд энэ ардчлал гэдэг юм өрнөд эхэлснийг мэдэрч хаан зурн зуунгуудаа дэрэгдээ энэ парламентын шинжтэй нийт зурлуудыг байгуулж байсан нь одоо нийгмийг өрийн бүтцийг харуулсан цөхн бол нэлээдгүй их өвөрмөц шинжлэх тийм гарч ирсэн юм байна. Тэр битгий ерэн цаашдаа энэ хаан одоо төрөл дэлхийн олон улс үндэстнүүдийн хойд бол ерөнхийдөө үгүй болж байгаа юм байна. Тийм учраас энийг одоо тархан зүйтэй гэдэг ийм зарчмыг өрөмтж ирсэн ийм дэвшилт эргэдэг юм байж гэж ингэж харагдаж байгаа. За тэгээ Богдын хойд бол сонирхч юмд маш их сонирхдаг. За тэр битгий л одоо Монгол улсын данс хөрөнгө энтер гайгүй бага цаг үед бол одоо өдөр бүр Богдын одоо алмаг хөргөх байгшруулах тийм зүйлсийг одоо тусгай худалдаж авах санг одоо бас бүрдүүлсэн байсан гэж ингэж үздэг. За тэр ч бас зарим талаар бас үнэн байх магадлалтай гэж ингэж гэдэг юм аа. Ягаад гэвэл манай ордон музейд байж байгаа сонирхолтой зүйлс за тэр олон гадны эдний унаа хааны сан өмөргийг өсөлтөнд тэмдэглэж сарахад бол одоо үнэхээр
ашмар хачин сан зүсүүд их байдаг гэж ингэж харагдаж байгаа. За би түрүүдээс амтнд хичээж ирсэн гэж. Түүний үлдээц бол одоо манай наа ирээд оны үед ирээ хэдэн ончулсан багта. Намайг хөдөлнөс хотод орж ирэхдэл байсан. Энэ бууган паркаар зүгээр явцгаас хүний гар дээрээс юм идэддэг гэсэн. Тэрний одоо их үүтгэл нь бол энэ богдын тэжээврэнтүүдийн удам хөсла байсан болов уу гэж ингэж би бол ховьдаа боддог. Гэхдээ энэ талаар бас нарийн судалсан зүйл алга байна. За дээрээс нь Монгол улсын хаан бол одоо Азийн түүхэнд хамгийн анхны одоо чихмэл амьтдын музейг байгуулсан юм түүхтэй. За гадна дотноос ирсэн болоод одоо энэ олон улсууд энэ хааны ордноор зочлохдоо түүнийг нь одоо гайхшигт гарч одоо гайхшиг дүүс аргуус одоо хүртэл даадаглагдаж байж байгаа төрөл зүйл нь одоо үгүй болчихсон энэ дэлхийн халуун орны сонин содон шувуунууд. За дээрээс нь энэ хоёр нутагтан далайн одоо амьтад тэр бол за байдаг. За түүнийг одоо ингээд судлахлаар Англи, Герман, Америкас тэр одоо захиалж авчирсан байдаг юм байлээ. Тэгээ тэр бол бас өнөөдөр Монгол улсын хувьд бол бас сонин хачин үзмэр хэвээрээ байж байна. За бид нар өнгөрсөн онцлогодод Монгол улсын сургуулийн доктор Гомбаатар тэргүүтэй улсуудтай хамтарч Германы Зүнкенбергийн сургуультай хамтарч нэг зэргийн сурлах ажил үргэлжилж байгаа. Зэргийн сурлаад за түүнийг нь танилцуулсан каталог номууд гаргасан. За эхний хэлтэнд бол шуунуудыг зэрэгэн сурсан. Одоо бид нар хоёр нутагтан болоод энэ чихмэл амьтдаа зэрэгэн сурлах гэрээ контракт бол ерөнхийдөө хийгдсэн боловч энэ хэл хаалттайгаас болоод яг тухайн зэрэгэн сурлтыг хийж гардж үүсгэх хүсэлт нь одоо Монгол улсад орж ирж чадахгүй байна гэх үс. Энд дэшрэмт хэлье. За Багдахааны ордон музей бол ханд Багдахааны гэдэг утгаараа энэ социализмын жилүүдэд бол нэлээдгүй хөгжил юм орхигдсан. За 1961 онд Метрмейгийн та сэргээн цэсрэлт хийсэн байна. За өвлийн ордон нь одоо ялчгүй үнцэг гайтар байсан учраас 1981-2 онуудад бол юм хүчтэгсэн сэргээн цэсрэлтийг хийсэн. Тэрнээс хойш сэргээн цэсрэлээг өгөж тэр үндсэндээ бол та 100 хасгаад дэлхийн хугацаанд хэмээрээ сэргээн цэсрэлэгдээгүй. За энэний сэргээн цэсрэлэх асуудал дээр хэд хэдэн зүйлийг ярьсан. За Монгол улсын ерөнхий сайд хөрөлсөх байна. Манай ордноор Багдахааны мэлмиг хийсэн өдөр манайхаар албаасаар зочилсан байгаа. За тэр өдөр ирж манай Багдахааны ордон музейтэй танилцахдаа бол 2 сая долларын асуудлыг ярьсан. Өөрөөрлөвөл төсөв хүндрэл учруулгүйгээр 4 жилийн хугацаанд одоо үнийг сэргээн цэсрэх ёстой гэдэг ийм асуудлыг тухайн цаг үеийн боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын байнгын орооны дарга мөнгө төргүүтэй улсуудад одоо албан үүрэг өгсөн. За энэ нь хэдэн засгийн газар дээр яригдсан боловч одоо энэ түүх соёлын асуудлыг энэ ковидын үед одоо түр хойшлуулахгүй болохгүй нэ гэдэг ийм асуудал гарсан. Тийм учраас хойшлогдсон. Гэвч одоо сая соёлын сайд 8 эдгээр хэлтэн сайд хамтарч хүрэлцэн ирж эхний ээлжинд бид түүхэн бас энэ олсон оролгоос хамгийн түрүүнд одоо засгийн газар арч улсын хурлаарч зөвсөв батлагдахад хэрэгтэйгээд энэ сүлбрөлтер компаниар 3 хүндээ сэргийн сурлах зурслыг нийлгээд авсан байсан. Тэр бэлэн зураг төслөөс бид нар холбогдох гэсэн нь одоо батлуулах юмнууд ийм ажил явагдаж байна гэдгийг бас энэ дэшрэмт хэлье. За манай музейн хувьд ингэж социализмэд нэлээд хоцрогдсон учраас орчны тогтмол төлөв муутай байсан тухай би ярих гэж байгаа юм. Тэгээд орчны хувьд бол тойруулаад одоо зөв өөр компани нэр дээр байсан. За үүнийг одоо 2 жил
хүүхдэд яваад бид нар аваад за засгийн газар нийслэлийн хөрөнгө оруулалт цэцэрлэгт хүрээлэнг ихний ээлжинд байгуулсан байж байгаа. За хойд ташгсан бид нар энэ хоёр байшингийн асуудал зэрэгслэр тэний тогтолтын тухай бол дэлхийн зург төслийг гаргасан. Ягаад гэвэл анх зург төслийг гаргахдаа бидний хувьд бодлого нь энэ газраа бүтэн авна гэсэн бодлого байсан. Тэр бодлогоороо газраа бүтэн авсан. Тийм учраас төвөнтэй энэ ажилтны өнөөдрийн үйлсэн цэцэрлэг төрөлд хийх зург төслийг гаргахдаа тэр хойдлын газартай цуг зург төслийг гаргасан. За тэр дотор бол одоо төрөлхийн ярддаг энэ бурхан багшийн өдөртний сумын асуудлыг бас энэ дээр тусалсан байгаа гэдгийг энэ сэрэмт хэлье. За урд талд нь бол одоо манай энэ Ямпа алгын астарт хорон алганы урд талд бас нэшээдгүй том газар байна. За энэ газраа бол бид нар машиныхаа зогсоолыг болгохоор зург төслийг нь баталгаажуулаад за таван толгой компани дээрээс 200 сая төгрөг за үлдвэрийн NCS компаниар энэ төлөд нийт 617 сая төгрөгийн хөрөнгө оруулалттай цогцолтой ажлыг зурцлыг нэгэ батлуулад энэ жил орох байсан. За 10 оны тоонтлох компани төлөвтэй суугаад өнгөрсөн 12 сарын 25-наас мөнгө аваачээ гэсэн. За тэгсэн үү компаниас мөнгө авчихвээс манайхтаас нь авчих юм бол төсөв буцаагаа татчихдаг. Тийм учраас 21 оны асуудалтай зориулж юу суулгаж өгчээ. Энэ жил одоо хөдөн дөрөнгөн болоод чадсангүй гэдэг ингээд бичгээ уулсан. Гэтэл энэ жил 21 оны илүү зардалтай засгийн газраас бүгдээр ингээд ахаад тоонцоо компани 200 сая өгчөндөхгүй учраас MCS компани үлдвэрийн хөрөнгө оруулалтын дээр нь манайх дангаар ажиллаж чадахгүй гэдэг асуудал ингээд ороод ирсэн. Энэ бол одоо ковидын нөхцөл байдлаас болж ямар их одоо бүтээн байгуулалтын ажлууд ингэж хойлт өдөж зогсож байна гэдгийг та бас хэлмээр санагдаж байгаа юм. За гэвч хамгийн дүүргийн иргэдийн уралын дарга бацаахан гэж та хүн байна. Тэр хүнд одоо санал тавьсан тодорхой хэсгийг нь одоо тохиож өгөө гэдэг. Бид нар меморандум буюу энэ санамжлэг байгуулалт одоо ажилч зөрөлдсөл дээр нь задрагаа аль хэсгийг нь яаж тохируулах вэ гэдэг комисс гаргаж ажиллаж байна гэдгийг бас энэ хэрэгт хэлмээр санагдчихээн. За Монгол Сүйдмэт компаниас бид нар 60,000 сая төгрөгийн санхүүжилтийг авч хажуудаа манай ордон болсон түүхтэй манай Монголын түүхтэй холбоотой энэ Манд цавийн тогоонууд байдаг. За дээрээс нь Монголын тусгаар төвтөнлийн төлөө дуугарч байсан гэж хэлж болох Галдан бишгтийн хоёр их буу байдаг. За хон гэдэг ч юм уу нэлээдгүй тийм бас үнэтэй үзмрүүд байдаг. Эднэр нь бол одоо гадны салих ороо за зунтаа бараа онсшаа устуулээд ингээ бүгдээрээ яраалгүй болоод ингээ хагарч гисэн юм байдалтай байсан. Энийг одоо яаралт хамгаалтанд авах хэрэгтэй юм байна гэд бид нар одоо сарвч барьж байгаа. За энэ сарвчны эхний тэр саяхан хөрөнгө оруулалтаас авчаад бид нар болчихсон. Одоо бодлого дээрээс дээдлэлт нь байх хийг одоо хийхээр бид нар 18 сая төгрөгийнх нь санхүүжилт үлээгдээд ингээд байж байна гэдгийг үсэн төсөлд хэлмээр байна. За манай бодгааны ордын үеийн зөвлөлийн цэцэрлэг төрөлөн бол Улаанбаатарт ер нь манай Монгол улсад анх байгуулагдж байгаа хамгийн айтаахан цэцэрлэг төрөлөн болсон болов уу гэж ингэж хардаг. За бидний хувьд бол бас хүүхдүүхээ бод судалж зурх цэцэрлэгээр нь бас ярилцсан зүйлсүүд нэгэд байна. За бодит хаан бол Монгол улсын хаан болоод хэлсэн байгаа. Би эзэн бүгд Чингис хааны байгуулсан язгуурын гэр улсыг сэний мандуллаа гэж ингэж хэлсэн байдаг. Тэгм учраас бод хаан бол Чингис хааны залгамж. За дөрөвдөн юм уучрах ярьжсэн да. Алма өргөгдсөн нөгөө галбар ваадсан мусуу мэдээ галбар ваадсан мэдээ
алт юу гэж гардаг вэ гэхээр тэр олноо өргөгдсөн хаан гэж юу юм гэдгийг маш тодорхой хэлсэн заасан байдаг. За тэр олноо өргөгдөн гэдэг бол одоо ардчилсан зарчмаар хаан болсон гэсэн утга байна тийм ээ. За ингэж ардчилсан зарчмаар хаан болохдоо Монголын ихэдсэн Чингис хааны Алтан Ургийн хүн 8 дугаар өгч явсан юм ёо Алтан Ургийн дурагд өндөрлөө Ниман 8 дугаар багт дүрэн Монгол Улсын хаан болдроо гэдэг утгаар Алтан хаан болсон гэж ингэж хэлэхэд хэлцдэггүй юм а гэж ингэж үзсэн. За тэгээд тэр ч утгаараа дээд цэцүүлэх эдэн бүх Чингис хааны хаядгуурын төрөлсийг сэргээ мандуулна гэж ингэж хэлсэн байдаг. За эдэн Чингис хаан бол Чинчин бөмбөд ирсэн цагтаа Шаньюугийн төрөөс манай төр хүртэл гэж ингэж үлбэрийг оруулсан байдаг. Тэгээд ингээ харахлаар өөрөөс нь наран тамга гэдэг ч юм уу, за өр хүүхдүүдтэй өгсөн алхам тамга дэгрээ буюу энэ зуузай тамганууд нь бол яалтчгүй одоо хүмүүдтэй холбоотой археологийн дурсгал зүйлсүүдээс гарч ирж байна. Тийм учраас Чингис хаан бол өөрийнхөө тотемыг энэ хүмүүгийн төрийн төрөөр хийсэн юм байна гэдэг нь бол маш тодорхой харагддаг. Тэгэхээр Монголын анхны төрөөс бол хүмүүгийн төрөлсийн одоо залгамж нь их Монгол улс байж, их Монгол улсын залгамж нь богд хаант Монгол улс байж гэж ингэж харах хэрэгтэй. Тийм учраас энэ сэтгэлд төлөнгөө энэ хүмүүгийн төрөөс хагуулад Монгол газар нутаг дээр байршиж суурсаж байсан олон улсуудын энэ археологийн дурсгал археологоос олдсон олон одоо тотем дурсгалуудаас бүрдсэн ийм хөшөөсөлтийг байгуулж одоо нэг ширхэг зэрэг цутгал хөвгөр дандаа одоо чулуугаар ингэж хийсэн юм цэцэрлэг төрөлд болсон гэдгийг бас хэлмэн зүйтэй байхаа гэж ингэж бодож байна. За тэгээд нэг ир хатамаа ингээд дуусчих шиг байна. Тэгээд асуулт хариултын дараа бүгдээрээ тодруулъя. Тэгээд буруу андуурсан ташаарсан юм байвал манай тодруулна зэрэг гэж ингэж бодож байна. Тэгээд за намайг сонссон та бүхэнд баярлалаа. За баярлалаа. За тэгээд бүгдээрээ асуулт хариултын хэсэгт оръё. За одоо тэгээд юу маань ямар ч юм аа өөрийнхөө дүгнэлтийг хэлээд явж байгаа хүмүүс одоо татаж дэше орж ирэх орнд тийм ээ. За манай Эрдэнэ Батар бол одоо энэ ногийн хугацаанд бол маш их юм ирсэн, унссан, судалсан одоо хүмүүсийг та бүхэн харсан баха. Тийм ээ, одоо бид нар бол яг энэ цаг үед энэ Улаанбаатар хотын нойрчиг буюу Улаанбаатар хотыг үүсгэж бий болгосон. Улаанбаатар хотыг бид ерөөсөөр богд хаанд богдод зориулж байсан богдын хот шүү дээ. Өнөөдөр бид нар нэг хотын даргын юм уу эсвэл намын хот гэж ойлгодог тийм бишээ. Нэгд. Хоёрдугаар нь бид нар 1911 онд бол үндэсний хэлхэрийн хөдөлгөөн биш, хувьс холч биш, энэ бол ус байсан. Эндэр цоо шин ус. Тэгээд цоо шин ус байгуулад харин 1921 онд бол өнөөдрийн энэ коммунистууд бол төрийн хэлт хийсэн. Эсвэл үнд түүх нь бол тийм байгаа. За тийм учраас бол үндсэндээ энэ төр барьж байгаа энэ хүмүүс бол өнөө хүртэл бол богд хааны ордон үзийг өөргөн татах тиймээд одоо цэргээс бол хийм ажилт бол тун хойрог ханцаа байгаа. Энэ л одоо нууц бишээ. Тэгвэр одоо бас энэ Монгол улсын ерөнхийлөгч одоо үйл хийгээд аваад гадны төвчөд төлөвч хэлэхэд ямар ч одоо улсууд болоод тухайн төрийн залгамж болоод бод одоо байс өөрсдийн төхийг өөрөнд татаж тэрийгөө одоо гадаад юм төвчөд төлөвч ерөнхийлөгчөд үзүүлж энэ л бол одоо эко орчныхын төвд ч гэсэн одоо хамгаалж байсан. Үндсэндээ бол одоогийн бидний нэгтэрийн бүрнээс урагшаа бол нэг ч хүн нутгалуулдгүй бүхэн одоо хаан амьдчсэн юм гадар шүү дээ. Тэгэхээр бол одоо энэ газрын тухай, энэ одоо ордны тухай, өнөөдөр бол энэ ордны бас эзэн болж байгаа юм гэж чинь одоо бол бас одоо өөрийн госоо бараг гэх юм уу, энэ
дуугаар бэлэн дэмжлэг бол одоо бас таны одоо хамта байлгахтай юм учраас бол одоо энэ ордны одоо захиалаар явж байна. Одоо маш их зүйл хийж байгаа, хичээж байгаа. Судлаанд одоо маш их хөрөнгө оруулж байгаа, судалгаа дэмжиж байгаа гэдэг утгаараа бол өөрөөр одоо ажилд ирсэн богтхааны үзэгээр ажиллаж исэн, үзэг ажиллаж исэн захирлууд бол Эрдэнэ Атрийн одоо зүйлийн 3 жилд одоо ийм их одоо судалгааны намууд дээр хөрөнгө оруулж намууд гаргах ийм бүх төслийг хийх ийм одоо ажил болт нь хийгдэж байгаа юм аа. Энийг одоо бас богтхааны ордын үзэгийн нэлээд хэдэн жил одоо ажилласны хувьд бол би одоо мэдчихэе юм биш юу гэсэн одоо хийсэн ажил нь юм байна. За тийм учраас та бүхэн одоо сонирхоод одоо бүгд юм уу ирэлцэж байгаа юм уу одоо асуулт байвал бидний утгаар ингээд та бүхэнд одоо хамжаа дэмжиж хариулнаа. Та нар одоо ийм сайхан утгааны ордын үүдэг өнөөдөр юм байгаа байлын тухай нарийн сонслоо тийм учраас бол одоо бодгой асуултанд хариулах хэлэн байна. За баярлалаа. Тэгээд хасчтын дэхэнд гар өргөхийг нээсэн байгаа. Та бүхэн асуух асуулт ялгаа нэг зүйл хэлэх зүйл байсан байвал гар өргөөд орж ирээд хэлж ярээрэй.